За сайн бацхан уу. За Facebook найзуудтай өнөөдрийг мэндий хүргэе. За би энэ удаа Испани, Барселона хотод ирчээд байна. За тэгээд дараачихан хот руу явах гээд ингээд унаахан хөлөгөө сууж байна. За та хэд маань ажил төрөл маань амжилттай сайн байгаа үсттэй. За Испанд ирэх болгонд ер нь маш сайхан гайхалтай санагддаг. Испанд ирэх маш их дуртай. Маш сайхан байгальтай, маш сайхан далай тэнгисэгтэй. Ард түмэн ч гэсэн бас нэг португальтай хэлцаалгаа байдаг болооч тэр ер нь нэг тийм халуун цусны санагдсан. Маш их дуу хөгжим дуртай, бүжиглэх дуртай. Алдартай фламенко бүжгээр нь одоо улаан палачт бүжгээр нь одоо таид маань бас Испанийг бас гадралдаг баг. Мөнгө гоохын тулаар тийм ээ. Тийм тийм зүйл маш ихтэй. А ер нь тэгэхэд испанчууд айгүй тийм маш гой гудамжинтай гараа дамралтаараа идэр миного бариад бүжгэлж явдаг юм байли. Ер нь айгүй тийм сэтгэлийн маш их хөөрөлтэй юм шиг санагдсан шүү юм хэ тээ. Гэхдээ испан би их айгүй дуртай үз шарах юм маш их байдаг. Та нар маань 100 ирж амрах юм бол үнэхээр тохиромжтой маш сайхан газар байдаг. За Барселона Сан Себастьян одоо энэ янз бүрийн хотуудаар нь ингээд явхад надад юу таалагдсан гэхээр хүн ам нь бол бас аягүй юм билээ. Эдний шин зөвхөн Мадридад нийслэлтэй бол 3 сая хүн амтай байдаг. Гэтэл нийтдээ бол 33 сая хүн амтай гэж ярьдэн билээ. Одоо бол нэмэгдсэн билгүү дээ. Би сая Google дээрээс л жоохон хүн амын тухай харцсуулаа. Ерөнхийдөө бол шашин нь бол Римийн католик шашинтай тийм ард түмэн. Дандаа испан хэлээр болцоо ярьдаг. Тийм ээ. За би тэгэхэд испаноор аялахтаа анхаарах нэг хэдэн зүйл байдаг юм. Тэгээ тайдд нь бас хэрэг болж магадгүй тийм ээ. Тэрийг их шин таамартайгаа хуваалцъя гэж ингэж бодлоо. Испан ерөнхийдөө таамар зочид буудал гэхээс илүү апартаментууд ер нь сонгож авч одоо Google дээр зөндөө байдаг шүү дээ. Тэдрээс нь апартаментуудыг сонгоод олуулаа явж байгаа улсууд бол нэг өрөөнд хоёул буруулаа ингээд зочид буудалд орж хоол хийх боломжгүй тийм байсан дорвол апартаментууд ер нь аягүй зүгээр. Тийм газар сонгож аваад хоол хүнсээ авч очиод тэндээ хоол ундаа хийгээд тэгээд нэг хүнд ч гэсэн тэгээд байраа хуваагаад суухад хамаагүй хямдд тусгал та. За тэгээд гадуур явахтаа бол таид үнэтэй зөвлөдөө бол ерөөсөө заавал одоо цочт буудлынхаа юм уу тэр байрласан газрынхаа хадгаламжийн төлтөх хэрэгтэй. Маш их их хэмжээгээр одоо бэлнэр нь бэлэн валют авч явах шаардлагагүй бүх мөнгөө таны картандаа хийгээрээ картандаа хийж авч яваад картараа төлбөрөө хийгээд явж олно. Аа нэг ганц хоёр цайныхаа мөнгөийг бол задгаа евронуудаа бол мэдээж хэрэг кармалаар яваад гэж болно л тоо. За цагдаагийн дугаарыг бол 112 гэж сануулчих хэрэгтэй. Испан даяараа 112 үйлчилдэг. За тэгэл ямар юм яаж мэдэх төөрцөн байх ч юм уу те эсвэл одоо бичиг баримт алга болох ч юм уу. Заавал тэн дээр юм мэдгэдэх нь байх зүг зүйтэй байх юм билээ. За манайхан явж байхдаа бас нэг анхаарах юм бол Монголын элчин сайдын яам хамгийн ойр байрлаж байгаа байршлыг та нар аль хотод нь очих гэж байна. Заавал мэдээлэл нь авч утасны дугаарыг хаяг адрестэн авч тэмдэглэж авч явж байгаарай. Бас юм яаж бас л хэрэг болж штэ тийм ээ. Тий. За нэг тийм юм бас хэрэг болдог. За машинаараа явж хахад бол мэдээж Испанд бол маш сайхан машины кемпуд бол зөндөө байдаг. Машина баргалчаад тий далайн эрэг дээр амрах газар маш гоё гоё газар маш ихтэй. Тэгээд хүүхдүүд аваад явсан ч гэсэн айгүй гоё. Тэгэх юм бол машин дотроо хэрвээ та на машина баргалчаад хот мот руу явж юм хүм үзэх болох юм бол ерөөсөн машин дотроо юм хүм үлдэж болтгүй юм байл шүү. Тий. Айгүй нэг бодлын Испанч нь одоо Чехэд байгаа шиг бид нар айгүй их тийм тайван байж ерөөсө болтгүй айгүй их тийм хулгай ихтэй юм шүү гэж санагдсан. Тий. Нэг удаа бид нар олуулаа явж байгаад бас нэг чинь маань зургийн аппаратыг аваа явцсан байсан. Маш сайхан хуцалсан улсууд л ард чинь очорлоо зогсож хад юм уу мал уулцлаа гэдэг нь маш мэрэгжлийн бүр аав тэрийгэ. Тийм болохоор төрөвч, мөнгө, карт, тийм битих даандаг онгоцны билээ, тийм ээ тийм битих юмнуудыг ерөөсөн маш их далд карманд нь нэтрэг тэгж нууж авч явах шаардлагатай юм билэ шүү. Тий. Ямарваа нэг хүн их хэтрхийн ойрхон хүний хажууд тедрэх зогсох маш эрсдэлтэй. Тийм дээр манайх маш сайн анхаараарай. За цайны газар цайны мөнгө өгөх тал дээр бол испанчууд маш одоо манайхан бол зүгээр задгаа мөнгө тэгшлээд ингээд өгчсөн шүү дээ. Нэг 99 цент байх юм бол задгаа цуглуулгад өгчих юм. Испанд бол тэгдгүн байна. Хамгийн доодлон 5% өгөх хэрэгтэй гэж ингэж ард түмэн ярьдаг гэж байна. Тийм болохоор одоо нэг 100 евроны хоол идэлийг нэг 100 евроноор үйлчлүүлээ гэж бодоход нэг 5 евро өгч шээтэй тэгж тооцдгийн байна.
бусад орныг бол арай бас тэр тал дээр бас арай өөр цайны мөнгө заавал өгч явах хэрэгтэй юм байна. За кофений хувьд би ингэж бодсон. Двойт кофе гэж ярьдаг чи юу баг? Ер нь та нар бүр нэг өхрийн үд шиг жоохон кофе хийж өгдөг. Тэгэхээр та нар ямар кофе га авах мэдэхгүй бол зөвөр американо авч ууя гэх юм бол одоо манайх шиг юм том стаканаар ийм топ стаканаар нэг кофе өгдөг 200 грамм тий. Тэрийг уух нь бид нарт бас их тохиромжтой. Тэрнээс бусад кофе прессамаар бүр хариу гэж ч юм хундагнаас жоохон тийм юм кофе хийж өгдөг. Тэнийг болгаал болсон. Тийм кофе нуттай айгүй. Тийм кофений төрөл ер нь ихтэйлтэй өдр. За тийм ямыг таид манд бас анхаарна. За Испан руу бол явхтаа богоон бол шууд богоон бол чихс байдаггүй. А чихс явж байгаа. А чихс явах юм бол заавал Францаар, Швейцараар дамжиж, заавал Мадрид хүртэл богоон бол байх юм билэ. А ер нь бол автобусаар явах юм бол жоохон олон цаг явах болохоос биш, ари хямд тусдаг. 36 цаг, 40 цаг бол явдаг. А хамгийн гайгүй хурд нь бол мэдээж хэрэг онгоцол байна. Тэгээ онгоцоор явсан хамаагүй дээр. За эрүүл мэндийн даатгалын хувьд бол Европын эрүүл мэндийн даатгалтаа явж байгаа бол магадгүй ямарваа нэг эмчит үзүүлэх шаардлага бол Испаний эмчнэр бол бэлэн мөнгө төлөхийг шаардна. Тэгэх юм бол та нар бэлэн мөнгө төлчөөд заавал баримтыг авч агараа. Баримтыг аваад тухайн даатгалынхаа газраас ирээд тэр баримтынхаа дагуу мөнгөө буцаан олгуулалтыг хөөцөлдөх хэрэгтэй, өргөлөх хэрэгтэй. Тэрийг аюулгүй би энэ цай басан нэг орсон хүнтэй холбогдоод холбогдоод гэнэ уулзаад ярьж ирсэн чинь тэр хүн ярьж илээ буцаад мөнгө нь бол олдох юм байлээ гэж ярьж ирсэн. Тийм. За өөрч одоо юу ярих гэж бодчихлаа. Үнтэй зүйл янз бүрийн юм одоо зургийн аппарат, камер манера бол айгүй их болгоомжтой авч явж байгаарэ. Бид нар ч одоо юм үзэх гээд хамаг ухаан санаа маань жоохон сатарчдаг шүү дээ. Тэр хооронд бол жуулчд маш их ирдэг тийм болохоор маш их болгоомжтой ол дан дангүй их олны уймсан газар бол таад маань биевнийг олоолаа явж байгаа биевнийг цүнх мөнхийг сайн араас нь харч итэр явж байгаа хэрэгтэй юм байл шүү. За нэг иймэрхүү сонинтай. За тэгээд Испанд ирж сайхан аялах юм бол зуны цагийг сонгож авах юм бол хамгийн гоё, хамгийн тохиромжтой байдаг. Тэгээд Карибын далайн эрэг дээр амраад дундад газар дундын тэнгисийн нэрэг дээр амрах шиг сайхан юм аавах мэдээж хэрэгтэй. Тэгээд таад маань өөр хүртэл аваад гэрэлдэрээ аялах бодороо явж үзэх үнэ юм. Испаныг заавал үзэрэй гэж таадтай зөвлөх юм аа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Та нартай амжилт хүсье. Баярлалаа.